Могоны өндөг залгсан хөөхтийн ходоод руу ихэн орж хөнөөжээ. Энэ явдал эрт үрдийн цагт биш энэ бидний үед болсон юм. 2200 оны зун дэлгэр гэдэг 40 эргэм насны эр эхнэр хоёр хүүгийнхээ хамтаараа тэрэлжийн орчимд салхинд гарчээ. Эхнэр нөхөр хоёроо жижиг хевсэнцэр дэвсчхэд хоолн дэргүүлж ойр зуурын юм ярилцсан суух хоорондор 7-11 настай хоёр хүн гол гарахны орчмоор сэлгүүцэн тоглож байсан аж. Тончик удалгүй том хүн. Ава ээжээ, энэ гамбаа жижигхэн шүр олж аваад жимсгээ залгичглаа штэ. Гэсэр гүйж ирсэн байна. Аав ээж хоёрынч хээрээс хамаагүй юм олж залглаа гэд загнаж байтал том хүн тэнд зөндөө олон тим юм байгаа гэж хэлэхээр нь гайхад явж очжээ. Үнэхээр ч горхны ойролцоо хуванцар маягийн өнггүй С витамины хэмжээтэй үрлнүүд байсан бөгөөд аав ээж хоёр нь чухам юу болохыг мэдэж чадаагүй учраас ялгацсаар нь гарчих байх гээд нэг их тоосонгүй. Тэгс хийгээд тэнгэр муу харах шинжтэй болсон тул хот руу хөдөлцгөөжээ. Маргааш нас нь ажлаа бодсон учраас хоёр хүүгээ шарга морьтын зусланд байдаг эмээ өвөө хоёр дээр нь аваачиж өрхөж. Гэтэл 3 хоногийн дараа баг хүүн гинтхэн нас барсан тухай аимшигт мэдээ эрхэн дээр. Ярт сандран шарга морьтод очиход тунч санаанд оромгүй зүйл болсон байлаа. Өдөржин тоглож ядарсан баг хүн унтаж байсан агаад том хүн өвөтөгөө усанд явж эмэн гадаа гудас өнгөлд суужээ. Өвгөн уснаас ирээд гертэ ортол ачийнх нь аманд нэгэн цоохор юм готгонон хөдөлж байхан тэр. Айх гайхах зэрэгцэн яваад очтол хүүний юуч болоогүй юм шиг унтаж байсан бөгөөд хурун чинэ бүдүүнтэй бор хэрийн могооны төө шахам сүүлэн хэсэг тонгочин хөдөлж байхыг хараад яах учраа ололгүй татж өрхөж энэ үед хүү часхийн орилоод сэрсэн байна. Өвгөнч могоог ханаруу савж хайчхаад ачигаа тэврэн автал орилж байсан хүү 4-5 минут болоод амьсгал хураажээ. Болсон явдал гэвэл энэ ажээ. Могоо харагдаад байдаггүй шарга морьтод очиж очиж хүүхдийн ам руу орсныг нь ихэд гайхсан өвгөн хэдийгээр уй гашууд автаад байсан ч хэрэг явдлыг яруулсаар учир гогцоо нь тайлагдах тийшээгээ хандав. Өвгний таварч задлан шинжилгээний дараагаар тодорхой болсон юм. Хүүгийн гидснээс мөнөөхөн тэрэлжийн орчимд залгсан үрэл гарч ирсэн бөгөөд энэ нь үнэндээ могоны өндөг байжээ. Хунцар шүр шиг могоны өндгийг 7 настай балчир хөөбүү хэл. Могоотой нутгийн насанд хүрэхэд ч тэр бүр мэддэггүй юм. Тэгээд ч могоо үр өндгөө хаан байна тэнд хүрдэг дэндүү харам амтан. Үүнийг нь нотлох гэсэн юм шиг өвгний хан руу савж алсан могооны хэвлийн хайрс илэгдээд улан махан гарчихсан байжээ. Энэ бол хаа хаанаа л буруугүй эмгэнэлт явдал. Үүнтэй төстэй хэрэг явдал өчнөө л тохиолддог. Тухайлбал жингийн цуваа дагаад могоо яваад байхлаар нь жинчэд ачаа тэшээ задалж үзэхэд заавалчгүй могооны өндөг гардаг байсан гэдэг. Байгаль ертөнцийн тухай энэ мэт зүйлсийг хэн хүнгүй мэдж байвал зохилтой мэд. Иймээс ч энэ тухай бичгтээ үр хүүхдээ хог новш шиг гудамжинд хайдаг хүмүүс хевлэр явахч могоноос хүртэл жишээ аваасаа гэсэн давхар санаа агуулсан бүлгөө. Хэрвээ танд манай бичлэг таалагдчих байгаа бол subscribe дарж биднийг дэмжээрэй.
баярлаа.